ne sordun? Hera! Yo, çiçözü yamur evre otteme kibur apçadı. Ямар орой сэрдэм би? Гялзай урд хаалаа хэд. За орой. Өөчж байгаа мó? Тэш таара. Харин үгээсээ бүх юм хурдан хэдэн штэ. За за. Танахрын үнэстэй. Хурдан өргө бэлд. Харин өргө бэлдлээ. Шив. Сайхна явахгүй мó? Яс ингэнэ. Чи бэлдэхгүй мó? Хойлоо явахгүй мó? Үчи болсон мó? Би болсон штэ, би бэлэн штэ. Чамаа гутлынхаа цэглэгээний татгаар л би бэлэн болчихно. За, очлаа. Явах уу? Сайхна. Чи яаж юм хурдан байгаад байгаа юм бэ? Sky Media-гийн X-чаар интернетийн багцтай болохоор Тэрний яа тий? 60 мегабайтын хурдтай. Маш боломж юмтэй. Хамгийн гол нь хурд их. Лааж бас тий. Лааж штэ. Sky Media-л тавилч. Анара. Анара хайч юу? Сахима. Хара. Чи чи эзэн гэр таарч юу? Аа. Харин Sky Media-гийн X100 баг тавилаа чамаас хурдан болсон штэ. X100 эднийг шинэ хэрэглэгчдэд зориулад 100 мегабит хурдтай багцаа бүтэн жилийн турш 44,000 олоо хямдруулсан байгаа юм билээ. 44,000? Сар болгон 100 кино, Холливуд багц мөнгө. Гадаад гоч Монгол 60 сувгийг 96 цагийн турш ухрааж нөхөж үзэж бол. Лааж аацтэй. Лааж штэ. Хара хамт амтрах уу? Who cares baby? I think I